Нимучус наранцдаг 17 лет. В школе дэвшил 12 класс. Сергей Александрович Есенин. Стихотворение «Гости». Русь моя родная. Гости, Русь моя родная, хате в рисах образа, не видать конца и края, только синь сосет глаза. Как сохуший богомолец, я смотрю твои поля, а у низеньких околиц звонно чахнут тополя. Пахнет яблоками и медом, под суком твой кроткий спас, и гудит за грокотом на лугах веселый пляс. Побегу по мету с на привоз зеленых ех, мне навстречу, как сережки, прозвенит двичий смех. Если крикнет рать святая: киньте Русь, живи в раю! Я скажу: не надо рая, дайте родину мою. Сергей Александрович Есенин шүлэг. Аяа миний амин хайртай Орос орон минь. Аяа миний амин хайртай Орос орон минь. Аврал бурхдын хэмнэг мэт байр оронч минь. Зөөлөн цэнхэр суунаг нь хараа булаасан зар хязгааргүй цэлгэр эх орон минь. Яг л юулын ирмэл мөргөлчин шиг ялдам сарал тал нутгаа би харж байна. Номхон навтгар хашааны дотор гадна навсгар нэвсгэр улайнгаар ахилцан шуугино. Бал алимны үнэр холилдон хахалсан баахан сүм дууганаа Спас бурхан сахина. Баяр цэнгэлийн дуу хөдөөхөөр хангинаж бүд шиг наадмын энер бүхний сонирыг мэлан. Нарийн ногоон зүлгийн ариун агаараар амьсгалж нарийн зүрэг замар яаран гүйсээр очиход намайг тосгох охидын найрсаг татан инээд нямрин шархах хиймэг шиг нарийнаар чингэнэ. Орос орноо орхи Диваажинд амьдар гэж аврал бурхан айлдан зандарсан ч хамаагүй. Оросыг маань л өг, диваажин хэрэггүй гэж огт эргэлзээгүй омог бардам өчнөө би..